Аялгуугаар хөглөгдсөн 35 жил. Нийслэлийн ерхий боловсролын 60 дугаар сургуулийн хөгжмийн багш, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, боловсролын тэргүүний ажилтан, хэрэгүүлэх багш, авар зэдийн саруул, үе үеийн шавнырийнхаа найрал болон хамтлаг дууны тайлан тоглолтоор үзэгч таны сонирыг нэлээх гэж байна. Олон хоолон уурлаг найрал дууны гайхамшигыг мэдрүүлэх аялгуугаар хөглөгдсөн 35 жил тоглолт Монголын үйлдвэрчний соёлын төв ордны тайзнаа 2023 оны 4-р сарын 14-нд 11 цаг 30 минутанд болно. Эрхэм багш сургам хүмүүжүүлэгчэд шавнар эцэг эхчүүд дуун тайртай Монгол төмөнд та бүхнийг хүрэлцэн ирэхийг хүсэж байна.